Брэмбов ахлах сургууль. Номер 1 сургууль, дүрслэх урлагийн ахлах сургууль. Эзэмших гэрээ. Эзэмших. Юу болоод байна? Тийм ч хурдан биш шүү, Рейнбоу ахлах сургуулийнхан. Хотод өөр сургууль бий. Бид бол Shadow ахлах сургуулийнхан. Хуучин цагийн сайн өрсөлдөөнгүйгээр ахлах сургууль гэж юу байх билээ? Мэдээж танай сургууль их авьяастай, мөн та нар 7 жилийн хугацаанд Солонгон цүнгийн ялагч болсон. Гэхдээ та нар бидний эсрэг юу ч хийгээгүй байна, тийм үү? Хөгжилтэй юм аа. Shadow ахлах сургуулийн алдартай сурагчдыг танилцуулъя. Хизер Грейсон. Тэрний онцгой нүр будалтын чадвар Джейд Хантер болон Стелла Монрог хол хаясан. Аш Силверстоунд сайн уу гэж хэлээрэй. Дуу болон онцгой эффектийн чадвар мөн та бүхний уулзах хамгийн эгдүүтэй залуу. Уучлаарай, Ривер. Наташа Зима шинжлэх ухаан урлагийг хослуулдаг. Үнэртэй ус, нүүр будаг бас бүтээгдэхүүн гаргадаг. Наташа болон Джейд нарыг нийлүүлээд төсөөл дөө, тийм биз? Никол Стил суурь урлагийг бүтээгч, тамирчин бас гудамжны өмсгөлийн хатан. Шанел Оникс бол дээд зэрэглэлийн загвар урлагч. Тэр үргэлж гайхшруулам даашинз өмсдөг. Тэгээд би хадагтай Луна Мэдисон. Бичлэг бол миний зүйл. Мөн надад нэг жижиг нууц бий. Магадгүй Санигаас асуусан муу байх. Үнэхээр, үнэхээр муу. Сайн дуулианаас өөр гайхалтай зүйл байхгүй. Тэгэхээр энэ бол шоуны гол дуудлага. Бид чадвартай хатуу бас үнэхээр энийг хэлж байна. Тэд хэр ширүүн байж чадах юм? Гэхдээ найзуудтайгаа зөөлөн өрөвч байдаг. Бас бид сургуулийн шинэ жил эхлэхийг хүлээж тэсэхгүй. Сөөдөрт уулзацгаая Рейнбоу сургуулийнхан.